За. Эцний өдрийн минь түргэе. Өнгөрсөн 7 хоног та бүхэн маань эвэл өрөөл дүүрэн эзэнтэйгээ хамт олон зүйл сурсан мэдсэн. Амар тайван баяр хөөр бас алдаж онсон 7 хоногуд байсан баха. Гэхдээ бидний эзэн бидний бүх сул талаар бүх давмгаа талаар бас бүх алдаа дутагдалтай талаар өөрийгөө илэрхийлэн бид нарт зааж сургаж босгон барьдаг бурхан хэмээн бид нар итгэдэг. Энэ ч үндсэн дээрээс бид нар эзнийг ирж хайж түүний хүмүүсийн алдаан дээрээс, оноон дээрээс, баяр хөөр зовлон жаргал дээрээс бид нар суралцсаар үд. Өнгөрсөн 7 хоног барилга маань дахиад 2 дахь удаагаа зогсох байдалд хүрч байгаа. Чуулганы байр барьна гэдэг бол өнөөгийн нийгэмд тэр тусмаа Христ итгэгч нарт тийм талтай бус нөхцөл байдалд бас дээр нь хэл хахуулгүйгээр хуулийн дагуу зөв шударгаар эзний өргөөг барьна гэдэг бол бичиг цаас дүрм журмаас журм нь байшин барихаас илүү хэцүү ийм нөхцөл байдал байдаг юм байна. Гэхдээ бид нарыг хүний хүчээр биш эзэн өөрөө барьж байгаа учраас хүчүүхэн зүйлсийг ашиглан өөрийн ар түмэнд үйлчлэх болно гэж бид нар итгэж байгаа. Бас нэгэн та бүхэндээ шинэ зүйл хэлэх нь би микрофонтой болсон. 2-3-ыг аваад өөр микрофон байгаад болохгүй зөвхөн утсаараа биччихсэн бол одоо арай жоохон та бүхэнд миний яриа тод сонсогдох баха гэж итгэж байна. Үүний төлөө ч гэсэндээ бас эзэндээ талархаж чинь. За өнгөрсөн 7 хоног бид нэр Самуэль 15 дугаар бүлгээс үдсэн байгаа. Самуэль 15 дугаар бүлгээс 16 дугаар бүлэг рүү орж байгаа. Одооноос бидний номлол маань хэв маяг дэгцэн өөрөө маш их хөдөлгөөнтэй бас илүү сонирхолтой гэх нь юу юм илүү тийм үйл хөдлөлттэй үүх түүхээр номлолууд маань үргэлжлэнэ. Яг гэвэл бидний хайртай Давид хаан маань өнөөдрийн 16 дугаар бүлгээс эхлээ гарч байна. Давидын амьдрал ямар хүнд хүчээр юм шиг атлаа эзэнд үл эргэлдсэн гайхамшигтай үүх түүхтэй бурхны хүний амьдрал байсныг бид нар өнөөдрөөс эхлээд судалж эхлэх бол. Харин Давид хэмээх энэ гайхамшигтай хаан Израильд заяагдж Бурхнаар томилогдож бий болохын өмнө бид нар 15 дугаар бүлэг дээр өнгөрсөн 7 хоногт үзсэн. Самуэль Саулыг хаанаар томилсон. Гэвч Бурхан Саулыг хаанаар томилсондоо харамсаж буйгаа Самуэльд хэлж байна. Учир нь Саул эд баялагт дурлаад эзний үгийг орхигдуулсныг бид нар 15 дугаар бүлгээс харсан. Үнийгээ тэрээр Библийн одоо теолог талаас нэг шин үг гэж би тав хүнд хэлсэн алтан тоглын ихтгэл гэдэгтэй адилхан эд баялаг дурлагч ихтгэл гэдэгтэй адилхан шашинлаг тайлбар хэмээх нэг шин үг бид нар гаргаж ирсэн байна. Шашинлаг тайлбар гэдэг нь өөрийн буруу хийсэн бол буруу, зөв хийсэн бол зөв гэдгээрээ биш, өөрийн бурууг бурханлаг шашинлаг байдлаар зөвтгөн тайлбарлаж байгааг хэлж байгаа. Тэрээр эд баялаг, тэр олон эд агуурс, алт мөнгө, сайн сайхан зүйлсийг авсан шалтгаан нь эзэнд тахил өргөхийн тулд, эвийн тахил ба бурхны хүмүүст өгөхийн тулд гэж тайлбарсан байна. Мөн үүн дээр Амалекийг дайлаар морд гэж бурхан Саулыг дайн дурайлан Израильчуудыг Амалекийн эсрэг дайн дуудсан нэгэн шалтгааныг бид нар үзсэн. Энэ нь юу вэ гэвэл Израильчууд Египтээс хуучин боолын амьдралаасаа чөлөөлөгдөд улаан тэнгисээр баптизм хүртсэн гэдгийг Паулах онцолж өөрийн үгэндээ хэлсэн бөгөөд баптизм хүртээд бурхны амласан Канаан газрыг чиглэн аялахад Египтийн дараагаар орох хамгийн том үндэстэй Амалек тэдний эсрэг хөндлөлтөн зогсоод Израильчуудыг явуулахгүйгээр дайрч давшилж Мөсө хоёр гараа өргөж Аарон хуур нар гарын өргөж тайга өргөснөөр Йошуа Израильчуудыг дайнд удирдан Амалекийг ялан гарч исэн тухай. Үүний эсрэг шийтгэл болгон бурхан 15 дугаар бүлэг дээр Израильчуудыг Амалекийн эсрэг дайтуулсан байна. Энийг бид нар сүнслэг байдлаар мөн Паул элчин хэлснээр
Бид нар эзэн лүү хандан баптизм хүртэн түүнийг ирж хайж хуучин хүний хаяад эзэнд итгэсэн тэр өдрөөс бидний дотор буй хорт муу зүйлс, сайн биш зүйлс, зүвт биш зүйлс шууд шийдэгдчихдэггүй. Тэр өдрөөс эхлэн бид нар Амалектэй хийх дайм буюу өөрийн муу зуршил, эзэн тааламжтай бус зүйлсийн эсрэг өдөр бүр сүнслэг дайнд ордог тухай бид нар 15 дугаар бүлгээс сурцгаас. Үүний улмаас Бурхан Саулыг орхихоор шийдсэн бөгөөд энэ хэрэгээс улбаалан бид нарыг хамгийн хайртай босоо ятгахчин үнэн ч бас нулимс дүүрэн дайн дүүрэн амьдралаа эзэнлүү тэмүүлэн амьдэрсэн бид нарыг хайртай хаан Давид мөн Бурханы хайртай хүү Давид амьдрал эхэлж байгаа. 1-р Самуэль 16-гийн 1-8-ыг бүгдээрээ уншъя. Би тав хүнд уншиж өгье. Эзэн Самуэльд Израилийн хаан байхыг нь болиулж миний үл хэрэгсэн Саулын хойноос хэдий болох гашуудах юм бэ? Эвертэ тос дүүргэн явах тун би чамайг Бетлехемийн хүн Есүс рүү илгээе. Учир нь түүний хөвгүүдийн дундаас өөртөө би хааныг харан сонгосон билээ гэв. Харин Самуэль би яаж явах вэ? Саул үүнийг сонсвол намайг алах болно гэв. Эзэн айлтгахдаа чи охин бэрүү авч эзэн тахил тахихаар ирлээ гэж хэлэхтэн. Нядлах тахилын ёслолд Есүсийг урихтун. Чиний юу хийхийг би чам зааж өгнө. Миний нэрлэх хүнд чи тос сутгах тун гэв. Энхүү эзний айлтсан Самуэль айлтсныг Самуэль үлдэж Бетлехем рүү ирэв. Хотын ахмадууд түүнийг угтахаар цочирдан дагдсаар гарч ирээд та амар тайван ирв үү гэв. Самуэль амар тайван би эзэн тахил өргөхөөр ирлээ. Бие ариусган надтай хамт нядлах тахил өргөхөөр ирэхтүн хэмэв. Тэр мөн Есүс болон түүний хөвгүүдийг ариусган тэднийг нядлах тахил өргөхөд өрөв. Тэднийг орж ирэхэд Самуэль Илиябыг хараад үнэхээр эзний тосолсон хүн өөрийнх нь өмнө байна гэж бодов. Гэвч эзэн Самуэль айлдан түүний гаднах байдлыг болон нурууных нь өндрийг бүү хар. Би түүнийг үл хэрэгсв. Учир нь Бурхан мөхс нэгэнтэй адил түүний гаднах төрхийг хардаггүй. Эзэн зүрхийг нь хардаг гэв. Тэгэхэд Есүс Абинадабыг дуудан Самуэлийн урдуур явуулав. Самуэль эзэн энэ хүнийг ч мөн сонгоогүй байна гэж хэлвэ гэж. За энэ дээрээс бид нар харах юм бол Израилийн хааныг нь болиулсан Саулыг харж байна. Саул нь эзнээс таслагдаад түүний сүнснээс таслагдаж орхигдсон боловч Саулын одоо байгаа нөхцөл байдал бол зүгээр л түүний суудл албан тушаал байсан. Тэр хаан химэх өргөмжлөлд хааны сэнти заларж исэн боловч үндсэн тосолгоон Бурхны үгэн дуулууртай бус үл хэрэгсэж өөрийн нэр алдар, өөрийн баяр бахтал, өөрийн хүч чадалтай хит их эрдэснээс болоод эзнээс таслагдан орхигдсан байна. За та бүхэн уучлаарай би онгоцон дээрээ тавиаг өн яг бичлэг хийж яхад нь би гялс тавиадах юм. Тэгвэл хүн залгаж магадгүй уучлаарай. За ингэснээрээ тэр үндсэн тослого аль хэдийн орхигдсан Саулын тухай гарч байгаа. Эндээс бид нэг юм гарч байна. Хүн дарга, ахлагч, үйлчлэгч, удирдахч, тэргүүн ахлагч, пастор ямар ч нөхцөл байдалд байх нь түүнтэй Бурхан хамт байгаа гэсэн утга агуулдгүйг бид нар олж харж байна. Яг тэгэхээр Израильчүүдийн нүдэнд Саул аль хэдийн хаанаар тослогдсон, ялалт байгуулсан, Амалекчүүдийг бут цогсон Саул хаан сэнтидээ заларж байгаа боловч Бурхны нүдэнд аяга аль хэдийн дүүргэгдэж орхигдсон байгааг бид нар харж байна. Өөрөөр хэлбэл хүний нүдээр тэр хүн хэн байх нь, ямар байр суурин дээр, ямар албан тушаалтай байх нь хамаагүй түүний дотор, түүний дээр эзний томилгоо тослогоо байна уугүй юу гэдг нь махан биеийн нүдээр биш, сүнслэг нүдээр. Самуэль буюу Бурхны хүмүүсийн нүдэнд харагддгийг бид нар олж харж байна. Энэ нь бас аимшигтай бөгөөд санаа зовнон эзнээс эмээх нэгэн шалтгаан байгаасай хэмээн би хүсэж байна. Гэвч энэ нь бид нар итгэлдээ эргэлзэх шалтгаан таны амьдралд бүү болоосай. Зүгээр л Бурханаас эмээн түүнээс зууран амьдрах нь албан тушаал сандал ширээнээс зууран амьдрахаас хавгүй ирвэл хавгүй аз жаргалтай амьдрал юм аа. Таныг ийм эзний мэрэгэн хүүхдүүд огтуд хэмээн энэ ариун өдөр би таныг Есүсийн нэрээр юрууж байна. За 16-гийн 2 дээрээс бид нар нэг үгийг харж болно. Самуэльд хоёр төгшөр байсныг харж байгаа. Самуэль,
Би яаж явах юм бэ? Саул намайг сонсвол алах болно. Эзэн айлтгатаа чи охин бир авч эзэн аргын зааж өгч байгаа. Нэгдүгээрх нь болохоор энэ Самуэлийн айдас түгшүүр давтсан нэгдүгээр шалтгаан бол дараа нь дахиад өөр хэнийг томилон тослох вэ? Өөр хэн хаан болох вэ гэсэн улс үндэстнэ их орно бодсон айдас байсан. Хоёрдугаарт нь мэдээж түүний өөрийнх нь амийг Саул эрэлхийлэх вэ гэсэн айдас байсан. Учир нь Самуэл аль ч хотод очсон хааныг тосолж томилохоор бурхны өмнө эвийн тахил өргөхөд хин нэгэн тэр хотоос Саулын чихэнд хов хүргэх юм уу? Самуэл өөрийн чинь ардуур өөр хаан томилоод явж гинэ. Самуэл нуруу руу чинь хутгалж явна гэж хэлэх Саулын нүд чих хот болгонд байгааг байсан байж таарна. Тэгэхээр энийг Самуэл эзэнт айлдаж эмээж байгаагаа хэлж байна. Үүнээс бас нөгөө талаараа бурхны хүний аминд хүрхвээ гэж айхаар химжээнд Саулын зан чанар Саул хэн болж хувирсныг бид нар олж харж байна. Өмнө нь тэрээр хамгийн сул дорой овог аймгийн хамгийн сул дорой гэр бүлээс гаралтай хамгийн сул дорой нэгэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн даруй нэгэн байсан бол өнөөдөр тэр нь бурхны хүний аминд хүрч өөрийнхөө хаанчлал, өөрийнхөө байр суурь, албан тушаал, амбиц, карьера үргэлжлүүлэхийн тулд бурхны хүний аминд хүрэхээр химжээнд догшилсан, бас зэрлэгшсэн ийм хүн болж, ийм хаан болж хувирсныг бид нар олж харж байна. Эннээс бурхны хүн Самуэл айж байгаа бурханд хэлсэн байна. Мөн 3-аас 4 дээр ийм үйл явдал болж байгаа, маш чухал үйл явдал. Нядлах тахилын ёслолд Есүс урих тун, чиний юу хийхийг би чамд зааж өгнө. Миний нэрлэх хүнд чи тос цутгах түн гэв. Иймхүү эзэн Самуэлийн айлцсны дагуу Самуэль үйлдэж Бетлехем рүү ирэхэд хотын ахмадууд түүнийг угтахаар цочирдон дагжсаар гарч ирээд та амар тайван ирв үү гэж асууж байна. Энэ дээр Бетлехем хотын ахмадууд цочирдон дагжсаар гарч ирлээ гэж чичирсээр. Тэд нарт ингэж Самуэлаас чичрэн айх шалтгаан байсан. Нэгдүгээрх чухал тэдний хамгийн түрүүнд асуусан чухал асуулт нь юу вэ гэвэл та амар тайван ирв үү гэж Библиэл дээр Монгол орчуулган дээр байна. Гэвч энэ та амар тайван ирв үү гэхлээр та энэ замдаа альжаалгүй сайн яваад ирв үү гэдэг юм уу? Монгол ёслолоор бид нэр ойлгох гэдэг. Энэ огтхонч тийм утга агуулаагүй. Та амар тайван ирв үү гэдэг нь еврей утган дээр та амар тайвныг өвөрлж ирв үү? Та биднэрт амар тайвныг өвөрлж ирсэн биз дээ гэсэн утга агуулж. Өөрөөр хэлбэл та биднэрт шийтгэл юм уу, бурхны зэмлэл юм уу, үгүй бол магадгүй бурхны хүн Бетлехем хотыг сүрүүлэгч ирэх мэдлэлтэй хэрвээ эзэн хамт байвал. Тийм аимшигтэй зүйл өвөрлж ирв үү? Зүгээр л амар тайвныг өвөрлж бидэн дээр сайхан сэтгэлээр орж ирв үү гэж асууж яана гэсэн. Өөрөөр хэлбэл Монгол хүн айлт орохдоо хит хутга бүснээсээ сугалж орох юм бол би танаас муу санаагүй, би танаас сайн санаж ирлээ гэж билэгддэг. Харин хит тутга бүснээсээ суглахгүйгээр орох юм бол ямар нэгэн төгшөөртэй хэрүүл маргаан зөрчилтэй тэднийгээс орж ирж гэнэ гэж ойлгодог Монгол яс заншилтай адилхан асуулт гэсэн үг. Тэгэхээр одоо байгаа Библийн орчуулгаар бид нар ойлгочихлоо та зүгээр аян замдаа сайн явж ирв үү гэж ойлгох гээд. Гэвч дааман хаалган дээр хот бүрийн дээр би өмнө нь тайлбарлсан томоо дааман хаалга байд. Дааман хаалганы дээр багнуудын дээр орших дааман хаалганы дээр шүүгч нар байд. Хотын хамгийн мэрэгэн, хамгийн настай, хамгийн нэр хүндтэй хүмүүс тэр хаалган дээр суугаад хот руу хэн орохыг бас гарахыг шийддэг байгаа. Ямар бараа оруулахыг экспорт импортыг шийддэг гэсэн. Мөн хотын даамын хаалган дээр очиж хүмүүс шүүгддэг байсан ба. Хэрүүл маргаанаа шийдвэрлүүлдэг байсан. Энэ даамын хаалган дээр суугч ахмадууд нь дагжин чичирсээр бууж ирээд та биднэрт амар тайвныг эрэлхийлж ирсэн мэттэй, өвөрлж ирсэн мэттэй. Биднийг та шийдэх гэхэр юм уу, зэмлэхээр, биднийг устгахаар ирээгүй үсттэй гэж айж ийн гэсэн. Өөрөөр хэлбэл ямар ч шалтгаангүйгээр бурхны хүн иш үзүүлэгч гинт хүрээд ирсэнтэй утга нэг гэсэн. Пасторуд айлчлалын үйлчлэл гэж хэдэг. Сүмийнхөө хүмүүсийн гэрээр явж залбирч өгч зүгээр шалтгаангүй юрөөж өгч хамт хоол идэж нөхрөлж явд. Миний хувьд хамгийн дутуу дулмиг хийдэг үйлчлэл маань энэ бах. Ялангуяа одоо чуулганы барилга баригдаад маш их зав чөлөөгөө үйлчилж байгаа энэ үед. Харин гинт пастор утсаар хэлэхгүйгээр ер нь миний хувьд бол би тедэн цаг танаад очно гэж
тэр хэлэх өдрөө хэлдэг. Ягаад тэгэхэр олон өдрийн өмнө хэлчихвэл итгэгч нар маань пастор ирнэгээд их юм бэлдээд бас хэрэггүй зарлаг гаргахгүй. Зүгээр л өчүүхэн миний төлөө дэмий зардлаг гаргахгүй гэж би имэд. Ягаад гэвэл дээр нь би хооланд их муу учраас тийм их идэж ууж чадахгүй учраас итгэгч нарынхээ нөхцөл байдлыг л мэдээ залбирч өгөх хүсдэг учраас би дандаа тулгаж хэлж очдог. Харин заримдаа гинт очиход хоёр хандлага байдаг. Зарим нь хүү та утас шүрмсөөрч ярихгүй шууд түрээд ирж байгаа мөн гэж сандардаг. Зарим нь баярлдаг. Яг л үүн шиг Бетлехемд гинт бурхны хүн Самуэль ирсэн учраас ахмадууд айсан. Мөн энэ ахмадуудын хувьд айх болсон бас нэг шалтгаан нь бол тэд нар Саулын хаанчлал эвгүйтсэн байна гэдгийг мэдж байгаа. Би түрүү хэлсэн дааман хаалган дээр суудаг, хотыг шүүдэг, хотын бүхий л эрх мэдлийг атгасан энэ манахаар бол парламентийн гишүүд гэдэгтэй адилхан энэ удирдэгч нар Саулыг ямар алдаа хийж, Самуэль чухам юу ирэлхийлж, бурхан мөн Саулаас яаж холдож хөндөсч байгааг олж харсан. 14-р бүлэг дээр 13-14-р бүлэг дээр Израильчууд, Юдэчүүд түүнийг орхиж явж байгаа. Тэрээр айсандаа өөрөө Самуэлийн өмнөөс тахил өргөжсөнийг энэ ахмадууд сонсож мэдсэн учраас тэд нар айж эмэж исэн гэсэн. За ингэснээр айдас химэх энэ төгшүүртэй нөхцөл байдал манай 16-р бүлэг маань эхэлж байна. Энэ айдас гэдэг зүйл Самуэльд ч байсан, мөн энэ Бетлехем хотын ахмадуудад байсан. Адам анх гим хийхэд бурхан гэцэмэн биш Эден цэцэрлэгт ирээд ингэж асуудаг. Адама, Адама, чи хаана байна гэж. Энэ нь бурхан Адамыг бургасан дунд, бутан дунд нуугдсныг мэдэхгүй дэ асуугаагүй. Энэ position буюу байр суурийн асуус. Чи юу хийч вэ? Адама, чи хаана байна гэж асууж. Гэтэл Адам юу гэж хариулдаг вэ гэвэл эзэ би нүцгэн байгаагаа мэдээд танаас айгаад нуугдчихлаа гэж. Гим нүгэл буюу бурхнаас ямар нэгэн байдлаар таслагдж эхэлж байгаа тэр хүнийг хамгийн түрүүнд айдас түгшүүр нүмердгийг бид нар Библиэс олон олж харж байна. Тэрээр бурхнаас орхигдсон ямар нэгэн эвдэрсэн харилцаа бий болсон учраас айгаад бурхнаас нуугдсан байна. Яг үүнтэй адилхан Йохан номон дээр 20-р бүлэг дээр Есүс Христ эзэн түүнээс урваад цовдлогдож нас барсныхан дараа айгаад нуугдсан дагалдагч нэрэд дээрээ ирдэг. Тэгж ирээд хэлэхдээ яг энэ хотын ахмадуудын хэлж байгаа шиг өөрөөр мэдлдэг. Шалом буюу амар тайван танарт байг гэж мэдлдэг. Энэ гин нүгэл ямар нэгэн хүнд байдалд орсон хүнийг хамгийн түрүүнд нүмердэг зүйл бол айдас түгшүүр. Энэ нь бидний амьдралд маш их хүнд байдал орулдаг. Хүнд ямар нэгэн байдлаар том машин, үгүй бол том хаус, гэр, их мөнгө байлаа гэд тэр хүний дотор амар тайван байдаг. Амар тайван гэдэг зүйл бол агапе хайр буюу бурхныг хайрлах. Хүмүүсийн хооронд юмш бурхныг хайрлах хайраар бидний дотроос үргэлжлэгддэг. Өөрөөр хэлвэл энэ агапе хайр нь айдсыг хөөн зайлуулдаг. Тиймээс биш энэ амьдралын баяр бахтал, эд баялаг нь бидний дотор улам л айдс төгшөөрийг нэмнү гэхээс биш амар тайвныг өгдөг гэсэн утга агуулхгүй. Бид нар хэдий тэгж боддог ч тийм байдаггүй гэдгийг тэдгээрийн ард гарсан хүмүүс ойлгож мэдчихэ. За иймээс ахмадууд та амар тайван тээж ирсэн үү гэж дагжин чичилсэн дуу хоолойгоор айсандаа Самуэлаас асуухад Самуэль тэдэнд хэлж байгаа. Та бидэнд өөр ямар нэгэн зүйлийг хийхгүй үсттэй гэсэн айц түгшүүр дунд Самуэль нэг гайхалтай үгийг хэлдэг. Би амар тайвныг ирж ирлээ. За энэ нь тав дээр ингэж байгаа би тав хүнд уншиж үе. Самуэль амар тайван. Би эзэнт тахил өргөхөөр ирлээ. Би ариусхан надтай хамт нядлах тахил өргөхөөр ирэхтэн хэмээв. Тэр Есүс болон түүний хөвгүүдийг ариусхан нядлах тахил өргөхөд урьлаа гэж. Энэ та амар тайвныг ирвүү буюу та амар тайван буюу сайн сайхныг бидэнд тээж ирсэн мэдтэй, муу муухайг биш үсттэй гэж айн дагжин чичирж асуусан ахмадуудад Самуэль амар тайван буюу би танарт сайн сайхныг хүсэж ирлээ гэж юдэчүүдэр мэдлж гэнэ гэсэн. Өөрөөр хэлвэл та бодоод үзээрэй. Одоо байгаа хааныг
байхгүй болгоод шинэ хаан томилох гэж ирж байгаа Самуэлийн хувьд би танарт сайн сайхныг амар тайвныг хүсж ирлээ гэж хэлэх нь зохистой юм. Хаанчлалыг төр эргүүлэх гэж яваа хүний хувьд энэ бол бурхны бурханд бүрэн гүйцэд итгэлээ болон удирдлага өгсөн хүний амнаас гардаг. Ямар ч хүнд нөхцөл байдалд тэр хүний амнаас амар тайвны ёроолын сайн сайх үгс гардаг. Тиймээс би та бүхэнд хэлхийг хүсэж байна. Та хүссэнээ биш тарьснаа хураад. Бид бүгд адилхан. Тийм учраас та эзний хүмүүсийг үргэлж ёроон, үргэлж ажиллаж, үргэлж сайн сайхан үгсийг гаргадаг бурхны ариун хүүхдүүд хүүгүүд хэмээн би эзний нэрээр ёроож байна. Амен. Мөн үүн дээр бид нар нэг зүйлийг мэд хэрэгтэй. Би ярих шаардлагатайгүй юу гэж бодсон ч мэдгүй хүмүүст нь мэдүүлэхээр хэлж байгаа. Израилийн хаан ба Юудын хааны ялгааг та бүхэн мэдгүй. Израиль ба Юудын хааны ялгаа маш амархан. Сайн бодоод үзвэл бид нар эхлэл номноос эхлээд номлолтой маань хамт байсан хүмүүс сайн мэдэх бах. Израиль гэдэг бол бүтэн улс. Израилийн хаан гэдэг бол бүтэн улс үндэстний хаан, ерөнхийлөгч буюу захирагч хаан гэсэн үг. Юудын хаан гэдэг бол юудэчүүдийн хаан гэдэг бол доромжлол гэсэн. Юу гэвэл юудэ бол зүгээр нэг үндэстэн овог, 12 овгийн нэг овог. Тэр овгийн хаан гэсэн. Нэг сумын атман, матман гэж бид нар дээр үед би нэгэ шоолдог байсан л да. Тэрэн шиг юудэчүүд. Энэ утгаараа Есүс Христийн загалмаа дээр цовдлогдохт нь хүртэл юу гэдэг вэ? Юудэчүүдийн хаан гэж дээр нь пайз хаддаг. Энэ утгаараа л ер нь Библийг хаан нь чичээд үтсэн, ухаад үтсэн дандаа юудэчүүдийн хаан гэж доромжлогдсон асуусан Христ эзэн лө хөтөлдөг. Библийн бүх газар, бүх ишлэл, бүх үгийг судлаад үзэхээр үргэлж загалмай ба Христ эзэн лө хөтөлдөг. Өнөөдөр энэ нөхцөл байдал ч гэсэндээ Есүс Христ рүү эзэн лө хөтөлж байгаа. Өөрөөр хэлбэл Бетлехемд амьдарч байсан Есүсийн хүүгүүдээс Давид төрсөн. Давидын удмаас Есүс төрсөн. Харин хамгийн гол үг нь юу юм гэхээр Есүс өөрөө амар тайвны хаан гэж Библи хэлдэг. Тэрээр амар тайвны хаан юм. Йохан номны 14:27 дээр ингэж хэлдэг. Би миний танарт өгөх амар тайван бол энэ дэлхийнхээс өөрөө гэж хэлдэг. Өөрөөр хэлвэл өнөөдрийн энэ стресстэй, энэ зовлонтой, гунигтай, коронавитой хүнд хэцүү нөхцөл байдалд бидний амьдрал хин жинхэнэ амар тайвныг өгөх вэ гэвэл Библийн үг буюу Бурхан эзэн өөрөө амар тайвныг өгнө. Эзэн өөрөө амар тайвныг өгнө. Энэ эзний өгөх амар тайвныг хин нэгэн пастор, хин нэгэн хүн дамжуулдаггүй. Хүмүүс эндүрдэг. Пастраар залбруулчвал би амар тайван байх болов. Пасторт зовлонгоо нээгээд ярьчвал өгөө сүмийн удирдагч нарт ингэж ярилцуул, хуваалцуул гэж эндүрдэг. Бас олон удирдагч бүгд биш шүү. Олон удирдагч пасторууд ч өөрийгөө амар тайвныг тээгч гэж эндүрдэг. Үгүй. Жинхэнэ зүрх сэтгэлдх амар тайвныг бол эзэн өгдөг. Библи хэлэхдээ залбирлаар амар тайвныг, магтаалаар баяр хөөргийг өгдөг нь хүн биш, Бурхан гэж хэлсэн. Өөрөөр хэлвэл тэр хүн шигай цаг буюу эзэн лүү хандсан, нулимстай ганцаардсан чин сэтгэлийн залбирлаар жинхэнэ амар тайван ирдэг. Энийг хэлэхдээ Есүс Иохан номны 14:27 дээр энэ дэлхийн өгөх амар тайвнаас миний танарт өгөх амар тайван бол өөр гэж хэлж байгаа. Өөр. Миний танарт өгөх баяр хөөрч өөр. Хин нэгэн сэтгэл зүйч, хин нэгэн зөвлөгөө өгдөг хүний зөвлөгөө өгснөөр авдаг тэр амар тайван биш. Миний танарт өгдөг амар тайван бол маш өөр гэж. Зарим та бүхэн анзаардаг бол надад маш олон удаа анзаардаг зүйл байдаг. Миний найзууд донд өвчин зовлонтой хүүхдтэй, өвчтэй, хорт хавдартай олон л найзууд байдаг. Бас байсан. Зарим нэг нь тэнгэр улс руу явсан. Гэхдээ зарим үед би өөрөөсөө анзаардаг нь тэр найзууд маань миний төсөөлхөөргүй тэр их зовлон, амьдралын тэр өвчин зовлон, гачигдл, дутагдл, санхүүгийн хямрал үнэхээр хүнд үед байгаа мөртлөөрөө надаас илүү амар тайван, энэгээд
аз жаргалтай амьдарч байгааг би харж чаддаг. Харин миний амьдрал энэ дэлхийн талаас бол тэднээс илүү амар тайван байх боломжтой. Машин, байр, унаа тэрэгч гэдэг юм уу, ажил төрөл, компанич гэдэг юм уу, тухайн үедээ тийм байга мөрчлөөр миний дотор яагаад ч энэ тайван бус айц төгшүүр байдаг биш. Ганцаар л байдаг. Эндээс би өнөөдөр ухаарахдаа энэ дэлхийн өгдөг амар тайван бол жинхэнэ миний хүсэж ирж байгаа амар тайван биш юм. Энэ нь миний амьдралын эффект, миний амьдралын баяр багтлаас бус бурхнаас өгсөн амар тайван намайг ямар ч зовлон дунд аз жаргалтай инээмсэглэн бусдыг өрөөж амьдрах хүч турбо болдог юм байна гэж би ойлгож байна. Энийг л Есүс эзэн Иохан номон дээр хэлсэн байна. Миний өгөх амар тайван бол энэ дэлхийнхээс өөрөө гэж. Ийм учраас Самуэль тэдэнд хэлэхдээ амар тайван гэдгийн үг нь би та нарт Бурхны амар тайван буюу сайн сайхныг хүсэж ирсэн гэж ахмдуудтай мэдлж байна. 6-аас 7 дээр тэднийг орж ирэхэд Самуэль Илиябыг хараад үнэхээр эзний тосолсон хүн өөрийнх нь өмнө байна гэж бодов. Гэвч эзэн Самуэль айлдан түүний гаднах байдлыг болон нурууных нь өндрийг бүү хар. Би түүнийг үл хэрэгсв. Учир нь Бурхан мөхс нэгэнтэй адил хүний гаднах төрхийг харддаггүй. Эзэн нь зүрхийг нь харддаг юм аа. За эндээс бид нэг сонин үг багаж түүний гаднах байдал болон нурууных нь өндрийг бүү хар гэж. Тэгээ би түүнийг үл хэрэгсв буюу Библиэлд энэ мэдээж Монгол яруу найргийн хэсэг үг оруулах нь зөв боловч хитрхийн оруулахаар үнэн еврей хэл дээр байгаа утгыг алдуулах гэдэг. Би түүнийг үл хэрэгсв гэдэг нь яг еврей хэл дээр хаггат буюу би түүнийг орхисон гэж хэлж байна. Яагаад зүгээр байгаа Илиябыг бурхан орхичихв гэж эндүүрхээр химжээнд байна. Бүр ингээд солонгос англи библиэлд ч би түүнийг орхисон гэж хэлж байна. Харин бурхан Илиябыг орхисноо хэлээгүй. Та хэрвээ анзаарч байгаа бол түүний гаднах байдал болон нурууных нь өндрийг бүү хар. Израильчууд анх Саулыг сонгохдоо юу гэж хэлдэг вэ? 1-р Самуэль 13, 14, 15 дээр ч ялгаагүй. Тэрээр хин ч харсан үеийнхээ залуучуудаас болон овог аймгийнхнаас тохоо өндөр. Тийм ээ, толгоо өндөр гэж хэлдэг. Нэг толгоо өндөр. Тэрээр мөн хүчрэхэг, үдсэглэнтэй сайхан залуу байлаа гэж. Өөрөөр хэлвэл түүний гаднах байдал болон нурууных нь өндрийг хараад та нарын сонгосон Саулыг би орхисон гэж Бурхан хэлж байгаа болохоос энэ зүгээр байгаа Илиябыг орхисон гэсэн үг. Энэ нь мөн зүгээр л түүнийг үл хэрэгсв гэдэг нь түүнийг тоогоогүй гэж Монгол Библийн орчуулгаар харж болох ч гол нь орхисон гэдгээрээ байвал энэ дээр хүмүүс point өгөөд бодож үзээд тэгээд гаднах байдлыг биш доторх байдлыг хардаг юм байна гэж бодоход илүү ивэлтэй байх байсан болов. Гэхдээ би мэрэгжлийн хүн биш учраас энийг сайн мэдэхгүй. Зүгээр л би үндсэн байсан еврей үгнээс нь та бүхэн тайлбарлахыг өөрийнхөө эвэгцэн гэрчлэх хуваалцахыг хүсэж байна. Ингээд тэрээр юу гэж хэлсэн бэ гэвэл түүний гаднах байдал нурууных нь өндрийг харж сонгосон Саулын алдаагаа өмнөх туршлагаараа сонгогдсон Самуэлийг бурхан зогсоогод би түүнийг орхисон бөгөөд чи мөхснэгэнтэй адилхан бүү бод. Бурхан хизээч та нар шиг нурууны өндөр гаднах байдал гоё ярддаг, гоё дуулдаг ч гэдэм үү, гоё номлодог ч гэдэм үү, тэр мундаг амбицтай карьертэй олон сүлжээ, пасторуудын сүлжээ, пасторуудын парагч байгуулсан тэргүүн пасторыг хардаг гэдэг утгаараа биш. Би доторхыг нь хардаг учраас, би хүний доторхыг хардаг учраас, чүмэг, яс чүмэг зүрх сэтгэлийг хардаг учраас чи бас над шиг хараа гэж Самуэль зааж өгсөн гэсэн. Энэ өнөөгийн чуулган, өнөөгийн христ итгэгч нарт, үйлчлэгч нарт ч гэсэндэ энэ Самуэльд бурхны зааж байгаа зан чанарч бол. Хоёр зүйлийг бурхан Самуэльд тэрүүхэн хооронд хэдхэн секундэд түүнд өөрийн дуу хоолойгоор хийсэн. Нэгдүгээр гаднах байдлаар нь бүүд үгнэж. Хувцлалт, эд хэрэгсэл, брэнд, ян зүрийн гуучи олон зүйлээр энэ дэлхий дүгндэг. Би заримдаа эхнэрийнхээ пүрүүстэй ажил хөөцөлдөж явдаг. Бензин баг иддэг, гарын аясаар хурдан учраас. Тэр үе зарим хүмүүс цонхороо тамхины шиш шидэхдээ шууд пүрүүс рүү маань шиддэг. Зарим газар ажил хөөцөлдөхөд очихлээр машины маань хараад өөрөөр харцдаг. Бүр ирс мэдрэгддэг. Харин би өөрөө
Ford Expedition ундаг. Би компани хувьчлагта авч үлдсэн ганц зүйл маань. Ягаад гэхээр би хөдөө орон нутгийн үйлчлэл, хөдөө орон нутгийн ахлагч пасторудаа эргэж явхад пүрүүс маань арай л хүчин хүрдэггүй. Дархны маань зам ямар вүлээ? Мөн хөдөө орон нутгийн маань зам ямар вүлээ? Харин би өөр том машинтаа джиптэй очиод уулзахад тэр залуусын найзуудын хандлага хүртэл өөр үед. Энийг би харахтаа өнөөдрийн энэ үгийг бас харж байгаа. Бид нар энэ дэлхий гаднах байдлаар их дүгндэг. Брэнд хувц сүмсэн байна уу? Царай зүс цэвэрхэн байна уу? Боловсрал өндөр намхан тэдгээрээ дүгндэг ба. Мөн хоёрт нь нүсэр байдлаар дүгнэх тийм ээ. Өндөр нам нүсэр байдлаар дүгнэх тухай ярьж байна. Харин бурхны үзэл бодол нь болохдоо зэрэг жижиг зүйлд ч итгэмжтэй байх тухай өнөөгийн чуулганд болон бид нар зааж өгч байна. Гаднах байдлаар биш, дотор зүйлээр. Том конференц, том үйл явдал, том зүйлсийг бус эзэнд итгэсэн жижиг зүйлээр, жижиг үйлсээр түүнийг ирж хайх тухай өнөөдрийн Самуэлд зааж байгаа хичээлдээ бурхан товчхон бөгөөд тодорхой хэлж өгч байна. За 16-гийн 8-аас 11-ийг уншъя. Тэгэхэд Еси Аминадабыг дуудан Самуэлийн урдуур явуулав. Самуэль эзэн энэ хүнийг ч мөн сонгоогүй байна гэж хэлв. Дараа нь Еси Шамаг урдуур нь явуулсан боловч Самуэль эзэн энэ хүнийг ч мөн сонгоогүй байна гэж хэлв. Ийхүү Еси 7 хүүгүүний Самуэлийн урдуур явуулсан боловч Самуэль Есид эзэн эднийг сонгоогүй гэж хэлвэ. Самуэль Есид хүүгүүд чинь бүгдээрээ энд байна уу гэхэд Еси отгон хүүгүүд минь үлдсэн. Тэр хоньо хариулж байгаа л да гэв. Тэгэхэд Самуэль Есид хүн илгээж тэр хөвгүүнийг авчрах тун тэр хөвгүүнийг энд эртэл бид суухгүй гэж хэлвэ гэж. За Самуэлийн урдуур Есе 7 хөвгүүнийг явуулсан ба. Гэхдээ 7 хөвгүүнийг явуулсан ч ийм хүндэт үйлс, ийм хүндэт нөхцөл байдалд байх зохистой гэж үзтгүү нэг хүн байсан. 8-р хүн гэсэн. Зарим хүмүүс энэ 7 хүүгээ явуулсан гэхлээр Давидыг 7-р хүү бурхны 7-р тоо гэж бод. Мэдээж 7-гийн тоо бурхны боловч та уншвал 7 хүүгээ явуулсны дараа нь дараагийн хүүхэд буюу 8-р хүү. Нэгсэн доо бурхны тоод хүүхэдч биш. Бас ийм хаан томилж тослох энэ мундаг ивийн тахил ахмадуудтай өргөл барьц өргсөн энэ чухал бурхны үйлчлэлд байх тэмч зохистой биш нэг хүү хээр талд үлдсэн биш. Тэгээд Самуэль түүнийг дууд гэж хэлж байгаа. Гэхдээ энэ дээр бас л Есийнгийн хэлж байгаа нэг дүрслэл байгаа. Давидыг дүрсэлж байгаа дүрслэл. Тэр дүрслэл нь юу юм гэхээр отгон хөвгөн гэж хэлсэн байна. Энэ бас л яг бодит орчуулган дээр миний орчуулгыг хүсэж байгаа үг нь болох юм шиг боловч яг бодит орчуулгаараа байвал бид нар чимээгүй цаг хийж улам гүнзгийрүүлэхэд их ивэл болохоор байх. Би орчуулгын тухай их ярихаар та бүхэн аваг энэ библийг орчуулгыг шүүмжилж байна гэж бити бодоорой. Би өөр үгээр илэрхийлэх гээд байгаа учраас еврейгээс нь өөрийнхөө ойлгосноор буюу жинхэнэ утгаар нь илэрхийлэх гээд байгаа учраас та бүхэн энийг ойлгож өгөөрэй. Энэ хаггатон буюу та бүхэн дараа нь Google дээр үзэж болно. Еси отгон хүүгүн маань үлдсэн гэж байгаа нь багхан хүү буюу хаггатон маань үлдсэн гэж хэлж байгаа. HAQQATON Энэ отгон хүүгүн гэсэн утга агуулхгүй. Энэ хагатон буюу энэ багхан хүү гэдэг нь нэг их чухал биш. Нэг их тийм сүртэй зохистойч биш. Юу нэг чухал биш. Яг үүтэй нэг гадуурхагдсан амтэн ч гэдэг юм уу. Хэрэгтэй биш, зохистой биш нэг хүү байх нь байгаа гэсэн үл хэрэгсэн утга агуулж байна. А монголчууд бол отгон хүү гэхээр хамгийн нандин эрхэм одоо эрхлүүлдэг гэж ойлгоно. А энэ нь бол багхан нэг хүү буюу хагатон буюу Би түрүү үсэглэж та бүхэнд хэлсэн дараа нь та бүхэн энийг судлал Давид гэр бүлдээ ямар байр суурьнд байсныг ойлгож бас хэвэгдэх бах. Ийм чухал биш нэг хүү малын бэлчээст байгаа. Энэ малын бэлчээст байгаа гэдэг нь энэ Израильчуудын еврей хүмүүсийн ёс заншилд монголчууд багыгаа гэдэг бол эднэр ууган хүүгээ гэдэг. Ууган хүүгээ. Хүч чадлын минь ох. Та бүхэн сайн анзаарвал Яаков хүртэл айлын баг байхдаа Есүс буюу Исав буюу түүний ахыг дэндүү хайрлаж байгаа
аавыгаа хараад Исаакаас бол шархалж байгаа тухай гардаг. Яаков үнийг тисхээ байгаад ууган хүүгийн эрхийн хоолоор худалдаж аваад ам үрсэн зүхтаадаг тухай гардаг. Энэ ууган хүүгээ дэндүү чухалчилдаг еврейчүүд, манайхаар бол баг хүүгээ гэдэг шиг ууган хүүгээ чухалчилдаг еврейчүүд багыг хагатон буюу энэ баг хүн хоньны бэлчээшт эсвэл эмсийн ажил хийдэг. Эмсийн ажил гэдэг нь аяг тав угаах, гэр орон цэвэрлэх, хашаа хороогоо цэвэрлэх, малынхаа аргал хомоолыг түүх гих мэтчлэн монгол хэлээр орчуулж буулгаж ойлгуул. Гадуур ажил хийдэг ийм хүүхэд байгаа гэж Давидыг аав нь илэрхийлсэн. Бурхан хүний доторхыг хардаг гэдэг нь Бурхан сул дорой хагатон буюу айлын 8-р хүүхэд хон хариулдаг, гадуур ажил хийдэг, танаа хүүхдүүдээс хаан томлөө шүү бүгдийг байлгаж байгаагаар гихэд хүртэл эцэг нь тоож дуудахааргүй тийм нэг сонгож байгаа тухай гарч байна. Энэ бол Бурханы гайхамшигтай зан чанар бөгөөд бидний Бурхан ийм зан чанартай учраас л та, би, бид нар түүнд сонгогдсон дор дороо хичээж үйлчилж байгаа Бурхны хайртай хөвгүүд. 16-гийн 12-оос 13-ыг би даганд уншиж өгье. Есүс хүү явуулж түүнийг авчруулав. Тэр бусдыгаа бодвол улаа бутарсан сайхан нүдтэй. Нүд гэдэг бол Илия гэд бид нар зөндөө үзсэн сүнслэг байдлыг харуулдаг. Сайхан төрхтэй хүмүүс байла. Эзэн айлтгатаа босож түүнийг тослох түн. Энэ тэр хүн мөн гэв. Тэгэхэд Самуэль тос дүүр гэсэн еврей авч ах нарынхын дунд түүнийг тослоо. Тэр өдрөөс эхлэн эзний сүнс Давид дээр буув. Самуэль босож Рама руу явлаа гэж. За Хагатон буюу гэрээсээ хаягдсан биш, орхигдсон, мартагдах шахсан тэр 8-р хүүхдийг Бурхан хараад түүнийг тослохоор шийдэж байна. Гэхдээ энэ дээр нэг утга агуулдаггүй. Хаанаар тослоогүй гэдгийг олон хүмүүс ингэж ярьдаг. Давидыг олон жилийн өмнө хаанаар тосолсон байтал Давид тэрнээс хойш олон жилийн дараа яг жинхэнэ хаан болсон гэж ярьдаг. Ингээд тайлбарлах нь мэдээж огт бүр уул үндэсгүй гэхгүй л дээ. Гэхдээ одоо Давидыг тосолж байгаа энэ тосолгоо бол хааны тосолгоо биш. Хааны тосолгоо бол олон иргэд ард түмэн хүлээн зөвшөөрсний дараа, ганц Бурхан бус Израиль хүлээн зөвшөөрсний дараа бүх үндэстнэрээ томилдог тосолгоо. Болохоос Самуэль ирээд шууд хаанаар тосолж байгаа. Харин Самуэлийн энэ тосолгоо бол түүнийг Бурхантай холбосон ирээдүйд түүнд алсын хараа хүсэл мөрөөдлийг өгсөн тосолгоо юм. Зүгээр л хончин байсан тэр Давидэд ирээдүйд чи хаан хүн болно шүү. Хэрвээ чи эзний үгийг сахиж энэ хэмндэ даруй байж эзнээс имэж амьдрал ирээдүйд чи хаан хүн болно шүү гэж хэлж буй зүгээр л нэг пастор Бурхны хүний ёроолын үг. Тэглээ тэгж ёроолоогээд 100% хаан болчлоо гэсэн утга агуулдаггүй шиг. Саулыг Бурхан орхисон боловч Саул хаан сэнтигээс үсрээд буучаагүй шиг. Энэ тосолгоо бол хааны тосолгоо биш, түүнд алсын хараа хүсэл мөрөөдөл, хоньны бэлчээрээс илүү улс үндэстнээ аврах, Бурхан руу хөтлөх тэр хүсэл мөрөөдөл, иш үзүүлэлгийг замын зааж өгж байгаа Бурхны хүний зөвлөгөө, Бурхны хүний хуваалцал гэрчлэл юм. Өөрөөр хэлбэл тэрээр хааны тослогоог авах замдаа бэлтжээ. Тэрээр удахгүй Израильчуудын хайрыг татна. Израилийн олон мэрэгд, олон ноёд төшмдүүд түүнийг үнэхээр хаан болоосыг хүсэж мөрөөднө. Бүр тэр байтугай Адуламын агууд буй оргодол, босуул, алуурчин, луурчин, хулгайч нар хүртэл Давидыг хаан болоосыг хүсэж мөрөөднө. Үүний дараа тосол тамил. Үүгээрээ Библи биднэрт юу хэлдэг вэ гэвэл Бурхан түүнийг авиас таланттай хөгжим сайн тоглолт, гой хоолойтой, сайхан дуулдаг, зүв төрхтэй байлглаа гэд шууд Магдалины өдөртөгчгэд томилчиж болохгүй гэсэн. Эсэргээрээ тэр хүнийг хорлож магад. Сайн өргөдөг, гой ярддаг, настай, буур суустай, тогтсон гэр бүлтэй хүнийг шууд сүмийн ахлагч, шууд орон нутгийн сүмийн пастор гэд томилчдаг. Эсэргээрээ тэр хүнийг хорлож магад. Үүнд цаг хугацаа хэрэгтэй бөгөөд олон хүмүүс хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Самуэлийн тосолгоо бол шууд хаанаар тослоогүй түүнд алсын хараа хүсэл мөрөөдлө өгч дээ гэсэн. Хэрвээ танай чуулганд таны иргэн тойронд тийм хүн байвал та бодож үзэх хэрэгтэй гэсэн. Нямко пастор энэ хүнийг үнэхээр одоо ахлагч орон нутгийн сүмийн пастораар томилё.
өөрөөр хэл яагаад тэр энэ үнчиг номлолын ч үзлээ ер нь ингээд сүүлийн 3-4 жил үрээс 10-ны нийгмигээ итгэмжтэй өгдөг одоо насан ч ингээд 50 гарч байгаа энэ гэр бүл бол ёстой зөв зөгстэй одоо шууд томилчоо тосолчоо гэдэг. Би үгүй гэж хэлснээс болж зарим нэг хүмүүс надад гомдож исэн удаа би мэдээж дараа нь талархдаг. Яагаад гэвэл Бурхан гаднах байдлыг биш доторх байдлыг хардаг бөгөөд хэрвээ үнэхээр тэр хүнийг ирээдүйд томилгий тослыг Магдалины ахлагч удирдахч залбирагч ян зүрээр томилгий тослыг гэвэл тэр хүнд эхлээд Самуэл Давидэд өгж байгаа шиг алсын харааг өгөх хэрэгтэй. Чи ирээдүйд хоньны бэлчээр дээр хончин биш чи хаан болно. Чи өнөөдөр энэ сүмд зүгээр л угтагч биш чи ирээдүйд пастор болно. Чи Бурханы хүн болно, мишонер болно. Чи хаалттай улсууд Казахстан, Истаны орнууд, Хятад, Хойд Солонгост очиж Бурхныг тунхаглан газар доорх сүмд асар их сэргэлтийг авчна. Гэхдээ одооноос бэлдээрэй гэдэг алсын харааг өгсөний үндсэн дээр түүнийхээ төлөө хичээнгүүлэн зүтгэж буй тэр хүнийг л тосол томилох цаг нь ирэхээр Бурхан өөр олон хүмүүсээ зөвхөн пастордад ойлгонсноор зөвхөн тэр ахлагчид ойлгонсноор биш олон хүмүүсээр хүлээн зөвшөөрөгдүүлж томил тосолдог. Энэ чухал үйлчлэлийг өнөөдөр Самуэль хэлж байна. Тиймээс энэ бол хааны томилгоо тослогоо биш юм аах дүүнэрэ. Энэ бол Давидэд алсын харааг өгөөд Бурхан чамайг сонгосон шүү. Бурханаасаа зуурч амьдраарай гэж хэлж байгаа тослогоо. Хагатон хэмээх хончин Давидыг сонгосон. Өөрөөр хэлбэл энэ дээр бас л Бурханы зан чанар гарч байгаа. Гурван мэрэгэн манахаар одоогийн профессор, доктор, теологч бид нартай харьцуулахааргүй 3 мэрэгэн одыг дагаад Битлехемд очит. Тэр захын хороолын Битлехемд Израилийн цаашлаад үндэсний энэ дэлхийн аврагч Амар тайвны хаан Есүс эзэн маань байгаа гэж хэн төсөөлөх вэ? Энэ дэлхий л ав төсөөлөх. Муу Есүс Христ өөрийн дагалдагчнараа сонгосон тухай та бүхэн харж байна. Тэрээр Галил буюу загасчдын тосгонд очиж дагалдагч нараа сонгодог. Есүс эзэн яагаад синагогт очоод синагогийн тэр мундан мэрэгдүүд тэр мундаг номлогч нараа сонгосон? Тэр үеийн синагогийн номлогчид бид нартай наад мэтийн бусад хүмүүстэй өнөөгийн зарим нэг номлогч нартай харьцуулахааргүй мэрэгэн 5-6-7 наснаасаа эхлээд Библийг бүтэн цээжилсэн, эзний хуулийг ягштал мөрддөг, Бурхны үгэнд синагогт бараг амьдэрдэг тийм удирдагч нар байсан. Есүс Христ синагог ороогүй, тэр хүмүүсээ дагалдагч нараа сонгоогүй. Ирээдүйд дэлхийг өөрчлөх 12 хүн сонгох. Энэ чухал үүргийг Есүс Христ Галилаас очиж сонгож. Галилийг бид нар өнөөгийн нөхцөл байдлаар харьцуулбал хамгийн зовлон ихтэй, ядуус ихтэй, эдийн засгийн хямрал өндөртэй, ёс бус, архичд, мөн загасчд хамгийн хийж болох ажил нь загас байр. Тухайн үедээ бол хамгийн дорд ажил байна. Ийм захын хорооллын жижигхэн тосгон гэсэн Галил. Харин Есүс Христ бүхэл дэлхийг, орчлын ертөнцийг Бурхны хайрт өвөрлүүлэн өөрчлөх 12 хүнийг сонгохдоо 76 биш шүү. 12 тэр хүнийг сонгохдоо загасчд буюу Галилаас очиж хай. Энэ бол Бурхны зан чанар юм ах дүү нэр. Ингээд Давид цаашдаа шууд хаан болчихгүй баг багаар одоо 1-р Самуэль 16-р бүлгээс эхлээд бэлтгэгдэж эхэлнэ. Хонны бэлчээр тухайн үеийн хончдын нөхцөл байдлыг харуул хонны бэлчээрт өмгөөлүүлэх хамгаалах хөнгөө айлын баг. Ахнар шигээ өндөр том бийтэйч биш. Царай зүстэйч биш. Чон аслан бардаа ганцаараа нүүр тулан тэдний аманд үгсэн ч араас нь харамсах хөнгө. Өөрө хилдэг чон аслан бардаа хоноо хамгаалт тулддаг байсан тухайга. Хээр талд ганцаараа хитгэн хонтойго. Шүн дунд од тоолоод хинээрч заалгахгүй аргаа барахтаа босоо ятга тоглолт сурсч сурсан тэр Давидын тэр ганцаардмал төгшүүртэй хоньны бэлчээр орхигдсан амьдралдаа сурсан тэр босоо ятгана өөрийнх нь ирээдүйн улс үндэстэн улс их орных нь хувь заяаг шийдвэрлэнэ гэж Давид яаж мэдэх вэ? Хэн төсөөлөх вэ? Та 14-16-г уншаад бүгдээрээ өнөөдрийг үгээ дууссая.
Эзний сүнс Саулаас салсан бөгөөд эзнээс ирсэн муу сүнс түүнийг айлган сүрдүүлв. Саулын зарцнаар түүнд харах тун Бурханаас ирсэн муу сүнс таныг айлган сүрдүүлж байна. Эзэнт минь өөрийнхөө өмнө байгаа зарцнартаа тушаан босоо ятгах чадварлаг тоглодог хүнийг зарцнараараа ирж хайлгах тун Бурханаас таны дээр муу сүнс ирвэл тэрээр ятгаа тоглоход та дээрдэх болно гэвэ гэж. Энэ ганцаардсан гэр бүлээсээ орхигдсон сул дорой хитгэн хонтой өдөржин шүнжин од тоолон хоньны бэлчээр Хинч босоо ятга зааж өгөөгүй байхад бид нар өөрөө нухсааруугаад гитар сурдаг шиг, нухсааруугаад пиано сурдаг шиг босоо ятга тоглож сураад ганцаархнаа одож ширтэн суусан энэ зовлонд ганцаарцсан амьдралдаа сурсан хөгжмийн зэмсэг нь хааныг тайвшруулж Израилийн хувь заяаг өөрийнх нь улс их хүн, улс их орон, улс төрд нөлөөлнө гэж хин төсөөлөх байхд өнөр. Энэ бол Бурхны зан чанар. Өнөөдөр та зовлон донд сурж байгаа, мэдж байгаа, мэдэрч байгаа дусааж буй нулимс бүр чинь ирээдүйд эзний ажлыг хийхэд зэвсэг болж болох юм ах дүүнэр. Учир нь Давид яг тийм л байсан учраас. Мөн үүнээс өөр нэг зүйл харуул Бурхан түүнийг Саулын дор аваачиж байгаа. Ирээдүйд хаанаар томлон тослоор сонгосон Давидыг Бурхан яагаад өөр олигтойхон ментор Самуэлийн дор ч юм уу? Үгүй бол өөр мундаг хаадын дор, мэрэгдийн дор менторлуулахгүйгээр яагаад орхигдсон эзний үгийг зөрчиж завхарсан сайн биш хаан Саулын дор аваачиж түүнийг суралцуулахар бол эндээс бид нар бас нэгэн зүйлийг олж харж байна. Надад таалагдахгүй байлаа гэд тэр хүний буруу гэсэн утга агуулахгүй. А надад таалагдлаа гэд тэр хүний зөв гэсэн утга агуулахгүй. Зүгээр л надаас ондоо өөр юм гэсэн утга агуулж Мөн миний амьдралд дандаа сайныг хийдэг хүнийг би бурхны ёроол гэж үзээд миний амьдралд хүнд хэцүү хавчлаг дарамт өгдөг тэдгээр хүмүүсийг тэдгээр нөхцөл байдлуудыг би сатаных гэж үзэх нь зогстой биш. Өнөөдөр яг Саулыг Давидын ментороор тавьж байгаа шиг. Зүвт хаан ирээдүйд хаанаар бэлтгэгдэж буй бурхны хүн Давидыг мөн бурхнаас тэрслэгч Саулын дор тавьж байгаа шиг. Та бидний амьдралд байгаа сайн муу зүв буруу гэж үзэж болох танд таалагддаг таалагддгүй гэж үзэж болох тэдгээр бүхэл хүмүүс эзний ёроолыг нууцлсан хайрцаг юм ах дүүнэ. Мөн өнөөдөр таны зовж ганцаардаж туслуулж буй нулимс чинь ганцаардаж зовж шаналж орхигдсон Давидын сурсан босоо ятга мэт бидний зовлон дунд сурж мэдэрч мэдэрсэн тэр зүйлс маань ирээдүйд Бурхны хаанчлалд түүний хүмүүст зориулах зэвсэг тэдний хүмүүст зориулах Бурхны хаанчлалд ашиглагдах авиас талант болж хувирах юм ах дүүнэр. Хэрвээ та эснээс имэн түүнийг ирж хайж даруй байдлаа хадгалсаар алдаагаа ухаан зөвшөөрд гимшил зогстой үржимс гаргасаар урагшлуул та бид нар эзэнд ашиглагдах ерөөгсөн түүний хайртай хөвгүүд байх болно ах дүүнэр. Эзэн та бүхнийг эрэх 7 өдрийн турш үнэхээр ингэж өрөө сахих болтугай. Ирэх 7 өдрийн турш бид нар алдсан ч, онсон ч, тааламжтай байсан ч, тааламжгүй байсан ч, бүдэрсэн ч, боссон ч энэ бүгд нь бүгд эзний ёроол, эзний ивэл, эзний гайхамшигтай төлөвлөгөө гэсэн бат итгэлтэй урагшаа алхсан. Бурхны хайрыг татсан түүний хайртай ах дүүнэр, түүний хайртай хөвгүүд охид хэмээн би Есүсийн нэрээр ёроож гинэ. Ирэх 7 өдөр эзэн та бүхэнтэй ойр байж, хамт байж, ёроон сахих болтугай. Бүх алдар нь эзэнд байх болтугай. Ирэх 7 өдөр дахин эзний үгээр уулзцгаая яах дүнрэ. Эзээвэ.